За, манай сургууль тоон дээр ирсэн байна. За, хэд хоногийн өмнө манай сургууль тоон дээр тэгээ 146 рекордын хүүхдүүд нь ирээд манай сургууль клипээ авсан байгаа. Тэгээ хийгдсэн клип нь энэ байна. Чики Болроо хоёрын Lies Lies гэсэн дуу байсан. За, би болохоор хичээлийн дундуур дуудагдаад найзтай хамт клипэд нь орсон. Тэгээ хамгийн эхэнд анги дотор яг энэ хэсэгний зураг авалт хийсэн. Яг болж байгаа үйл явдал нь болохоор ингээд Болроо гэдэг охин шинээр шилжиж ирж байгаа. Тэгээ бид нар танилцуулахаар нь алгаа тавьж бичээд гэсэн байгаа. Тэгээ бас би гээс тоон дээр зураг даруулсан байгаа. Тэгээ дараа нь энэ гадаа зураг авалт хийсэн. Яг энэ хэсгийг манай сургуулийн гадаа хийсэн. Тэгээ энэ гарч байгаа бусад хүүхдүүд нь бүгдээрээ манай сургуулийн хүүхдүүд байгаа. Манай найзууд, тэгээ би ч гэсэн энд дотор байгаа. Тэгээ бас энэ дээрлэхтэй хэсэг байгаа. Энэ хэсгийг айгуу сонирхолтой хийсэн санагдаж байна. Нээрээ энэ дээр гарч байгаа бүх охидууд бүгдээрээ айгуу гоё аштай хөөрхөн охидууд шүү. Зүгээр л жүжиглж байгаа байдал шүү манайхаа. Тэгээ зураг авалт нь бол ингээд дууссан. Тэгээ хүүхдүүд бас тоон дээрийн гарын үсгийг аваад би ч гэсэн гарын үсгийг авсан. Тэгээ тоон дээр тэгээ нөгөө хүүхдүүд тэгээ бас тусалж байгаа бүх ажилчнууд нь манай сургуулийн хоолыг идсэн. Тэгээ сургуулийнхаа гадаа дахиад зураг даруулсан. За, тэгээ хичээлийн дараа тоон дээр тэгээ бас 146 рекордын хүүхдүүд нь манай сургуулийн хүүхдүүдтэй жоохон юм ярьж байгаа. Асуулт хариултын цаг бас явагдаад. Бичлэг байхгүй ч гэсэн Чики, Онти Рафа өндиуд болж өгсөн. Тэгээ бас Нартай Чики хоёр нөө Сили гэдэг дуугаа бас дуулсан байгаа. Тэгээ бас сүүлчээр тоон дээр бас өөрийнхөө дуугаа дуулаад манай сургуулийн иймэрхүү явдал болсон. За, тэгээ Солонгост бас сургууль дээрээ Монгол дуучны клипэнд тоглоод бас айгүй гоё шинэлэг байсан. За, тэгээ клипийг бас сайн үзээд өгөөрэй. Өнөөдрийн ч гэсэн бичлэг үзсэнд баярлалаа. Баяртай.